Ингээд ихний мэдээлэл Морьт гарууны дэлхийн аваргад оролцох гэж байсан 18 морийг хулгайлж бойны газарт төхөөрсөн байжээ. Тухайн морь нь 8 дугаар сард болох дэлхийн наадамд бэлтгэгдсэн дэлхийн аваргад оролцож төрүүлж байсан түүхэн амжилттай шилдэг намнаачдын хүлгүүд байжээ. Монголын чухал өв соёл болсон тийм ээ. Мөн энэ жил бид нэр дэлхийд ЮНЕСКОд бүртгүүлэхэд бэлтгэгдчихсэн Морьт гарваг. Тэрэнд дэлхийн аваргатаас оролцох тэр морьдууд маань байсан. Наадмын нээлттэнд ордог морьдууд маань байсан. Мөн миний олон шавны сүүлийн 7 жил хунжидэлж хэрэгжижсэн. Хүнд төлөвлөгөөд маань байсан. Тэгээ миний хувьд бол маш их хохиролтой байна тийм ээ. Би сүүлийн 10 жил энэ Морьт гарваны төлөө би сэтгэлээ сэрүүлээд явж байгаа. Тий бүхий л өөрийнхөө хэд хөрөх бүх зүйлээ нөхөө спортод гаргасан. Би Монгол улсын аюултай аваргуулсан. Тэр дотор яг миний хөр юмж Монгол улсын аваргуулсан морь маань хүртэл явж байгаа. Монгол морь бол бүгдээрээ сайхан үлгүүд. Тэгэхдээ тэрийг сургаж гаршуулахад маш их цаг хугацаа хөрөг шаардсан байдаг. Тэгэхээр миний сүүлийн 10 жилийн хөтөлмөрийг энд ингээд үгүй хийж ирэх хүмүүс. Тий адуутай холбоотой энэ спортыг хөгжүүлэх хэрэгтэй. Энэхүү спортыг илэрхийлдэг хүмүүстэй хамтран дэмжих хэрэгтэй. Мөн энэ махыг бас нэг юм хяналттай, чиптэй, кодтой юм тодорхой газраас авдаг юм хяналттай болох хэрэгтэй. Зах замбраагүй энэ олон бай хамаагүй энд очиж малыг гаргадаг тийм ээ. Тийм моралгүй болчихсон байна шүү дээ монголчууд тийм ээ. Амьтныг зүгээр мах гэж хардаг чинь юу юм бэ? Бид нар чинь дэлхийд дахин эцэлсэн монгол хүнгээд жижиг дэлхийд барахад байдаг үстэй. Тэгэхэд чи үнэн чи анд нь морь байсан шүү дээ. Тий. Бид нар газар дэмцэнд очиход морийг бүр дашуурдуу тийм дөрөвтэй. Хэрвээ тамирчин хүн морийг дашуурдах юм бол шууд тэр дөрмөөс disqualification буюу шууд гасдаг тийм ээ. Тэгэж үздэг animal abuse буюу амьтан дээр зүг бусаар хайцсан гэж үздэг байхгүй. Тэгэхээр энэ монгол морины өмчнийг бид нар тийш нүсгэх хэрэгтэй. Мөн тэгээ ерөнхийлөгчийн санаачлагаар энэ дэлхийн морины өдөртөө болсон шүү дээ. ЮНЕСКО тэрэг бүртгүүл 7 сарын 11. Яг энэ үеэр нь энэ махны ченжүүд заа замбраагүй энэ махыг ингэж хамаагүй эндэнт наваачиж жалгах нь толгоо нь булаастай байж штэ. Бүгдийг нь халаа тажсан. Тийм ээ. Миний морьдын толгоонууд бол тэр жалганд л булаатай гэртээтэй байгаа гэсэн үг тий. За морийг үнжидлэх намнаа хийх энэ өв соёл тасраад байсан тул алтан уяг энэ нандин өвийг хүүхэд залуустаа зааж өгөх, өвлүүлэх зорилгоор амьдралынхаа 16 жилийг зориулж Морьт гарваны спортын тухай сурах хүчийг зохиосон байжээ. За номоо хэвлүүлэхээс өмнө Монгол морьдоо улсынхаа нэрээр дэлхийн соёлын өвд бүртгүүлэх зорилготойгоор мэргэжлийн тамирчин намнаач хүүхдүүдийг бэлтгэж эх 8 дугаар сард болох 17 дахь удаагийн Морьт гарваны дэлхийн аваргад оролцохоор бэлтгэж байжээ. Түүнчлэн жил бүрийн 7 дугаар сарын 11-ний өдөр тэмдэглэн өнгөрүүлэхээр болоод байгаа дэлхийн адууны өдөрт оролцохоор сэтгэл тогтлон хүлээж байсан гэсэн юм а. За учир нь энэ жил анх удаа Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолоор дэлхийн адууны өдрийг жил бүрийн 7 дугаар сарын 11-ний өдөр тэмдэглэн өнгөрүүлж байхаар болоод байсан юм а. За энэ мэт мартагдах шахсан Монгол өв соёлыг түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааг зохион байгуулдаг мэргэжлийн 10 гаруй клубүүд ажилладаг байна. Тэгээд яг миний хувьд яагаад энэ Морьт гарванд дурлсан гэхээр 2010 онд Солонгос улс, Өмнөд Солонгос улс төвтэй дэлхийн Морьт гарваны холбоо энэ Морьт гарва хэмээх хорсбек арчер өв соёлыг ЮНЕСКОд бүртгүүлсэн дэлхийн өв соёлд. Тэгээ монголчууд бидний дэлэн дээр сэлхийг илж авсан гал худлаа хийх хосны чэжийн дэлтгэж шаашгүй. Тэгээ ЮНЕСКОд гомд гаргасан чи ЮНЕСКО ирж Монгол шалгалж үзээд танах Морьт гарваач Монгол байдгүй юм байна. Тухайн улс гүрэн өөрөө энэ өв соёлыг тээж явах хэрэгтэй тийм ээ. Танах зөвхөн газар харавдаг юм хүмүүс байд юм байна гэд. Тэгээ би өөрийгөө бэлдэж 2010 оны 10 сарын 15-нд Япон улсын авраг хотод зохиогдсон дэлхийн авраг шалгалт тэмцээнд очиж анхны авраг болж исэн. Тэгээд энэ Монголын үндэсний Морьт гарваны холбоо үүсгэн байгуулж одоо манайд 10 клуб 100 гаруй залуучууд энэ спортоор хичээлдэг. Тэгээ энэ морьд бол ингээд олон сайхан залуучдыг өв соёлд дурлуулж олон сайхан залуучууд хүүхдүүд, ээжийн сайхан охтууд, аавын сайхан хүүхдүүдийг энэ сайхан Морьт гарва уламжлалыг ингээд сургасан. Ийм сайхан хүлгүүд байсан. Тэгээд тэр хулгайчуд угаасаа манайхан дотор байгаа. Миний хувьд энэ ярамг нисгийн эцээр энэ хулгай дэрэм хийдэг энэ хүүхдүүдийг олж сонгож Морьт гарванд сургаж энэ сайхан өв соёлоор дамжуулж гэрэл түргэж сайн сайхан амьдралд түргэж жалган амьдралаас гаргаж би мөрөөж явдаг. Энэ хэрэгт бас манай энэ хулгайч дээрэмч хүүхдүүд оролцсон гэдэгт би бол эргэлзэхгүй байна.
Аанднаа сайхан дүүсээс нь ялгааг болсон энэ сайхан хүлгүүд ингээ үгсэн байхын үзэхнэр ямар амар цагдаа нарсаа бид нар тэр мордын минь толгой цустай толгой махны зургийг үзүүллээ. Нулимсэн бартихгүй нэр. Монголын ард түмэн мориндээ хайртай ард түмэн байдаг. Молор эрдэнэ Монгол хөлгийн хямар заяа Монгол төвдийг үргэлж ивэж явах болтугай гэж хэлдэг дээ. За алдагдсан 18 адууны 16 намнаач академи морд байжээ. За тэдний хоёр нь улсын аваргад 2 ч удаа төрүүлж байсан гэдгийг онцолж байна. За харин үлдсэн 2 адуу нь дэлхийн аваргад эх орныхоо нэрийг анх удаа гаргаж явсан Гидгэр халзан гэдэг зүстэй морь байжээ. Бидний Гидгэр халзан гэж сайхан хүлэг байдаг. Тэгээ морио би бас ингээд энэ жил хавар ингээд одоо юу гэдэг лээ онголоод гэдэг лөө тийм ээ сэтэрлээд ингээд багш нь ингээд халзан мороо дахиж унахгүйгээр богд хайрхан ууланд тавинаа гэж би шавнартайгаа ярьж ирсэн байхгүй. Тэгээ сайн ингээд бичлэгэн дээр ингээд нөө битэд өччихсэн чинь тэр хойтлын одоо тэр одоо юу гэдэг лээ энэ хаан уул дүргийн яг энэ хойтлын хаусны дундор хөөж гаргасан байгаа байхгүй. Тэгэхэд ингээд Гидгэр халзан тэр адуунаасаа салаад ингээд цухтаасан байхгүй өрөвдмөр. Тэр чинь хөөгөө тэр араас нь аваалчихж байгаа байхгүй. Тэр бичлэгийг үзэхэд үнэхээр зүрх шимсэрмээр. За малын улгаатай тэмцэх тухай хууль, эрүүгийн хууль зааснаар гэмт этгээдүүдэд 7-оос 12 жилийн хорих ял оногдуулдаг байна. За гэвч малын махыг гарал үүслийн гэрчилгээгүй худалдан борлуулж, түүнийг худалдан авдагаас болж малын хулгайн гэмт хэрэг буурахгүй, за алдагдсан адуу мал олдохгүй үлддэг нь гэмт этгээдүүдийг өөгшүүлэх нэг шалтгаан болдог байна.